Сайн байна уу? Уучлаарай. Юу нэг хэдхэн юм асуучих ба. Ганцхан юм асуучих вэ? За хэдхэн асуулт асуучих ба. Сайн байна уу? Сайн байна уу? Хэдхэн асуулт асуучих ба. Уучлаарай. Аа за. Сайн байна уу? За хэдэн асуулт асуусан. Аа за. Дэлхийн хамгийн хүйтэн нийслэл хот юу вэ? Москва юм лээ. Улаанбаатар. Сибирь л үү гэдэг байна. Орос хавьцаал байх. Ер нь Европ талтай байх гэж бодож байна. Орос, Казахстан юм лээ. Мэдэхгүй шүү дээ. За Монгол улс газар нутгийн хэмжээгээр дэлхийд хэдэж агсдаг бол? 17. 17. 18. 17 илүү 18. 3. Stop it. Get some help. 18-д ордог. Аа дэлхийд 18-д, Азид 8-д ордог байна. За газар нутгийн хэмжээгээр Монголын хамгийн том аймаг. Өмнө говь аймаг. Өмнө говь. Өмнө говь. Өмнө говь. Хэвсгэр гэсэн 3 аймаг. Ховд, Хөвсгөл. 3 days later. Хинтээ. Хинтээ аймаг. Ховд, Хөвсгөл. Ховд, Хинтээ, Хөвсгөл. Хөвсгөл. Ховд. Чин хэм юу байдал. Орхон. Хинтээ, Ховд, Хөвсгөл. За дэлхийн хамгийн том амьтан юу вэ? Халим. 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 За. Зан. Том болон урамшууллын талаар сонссон уу? Аа сонссон. Харин одоо яг сонголтоо хэлэх гээл явж байна. Яг манай өвөг их энгийн бөхцөр үздэг байхгүй юу? Тэгээ энгийн бөхцөр 2 сараар сонгох юм бол бас нэг эхний нэг сарда SBS гардаг гэдэг гисэн. Тэгэл одоо яг сонголтоо хэлэх гээл явж байна да. Сонссон. Сонголтоо хэлсэн. Одоо ингэж хийлэх гээ явж байна. Аа сонссон, зурагтаар реклам нууцсан. За та өөр бол хэрэгжүүлээгүй юм те. Хэрэгжүүлэг. Аа сонссон. Ер нь бол сонголтоо хийлгсэн байгаа. Аа дөнгөж сая өнгөрсөн сар одоо манай аав хоёр хэрэглэсэн. Авсан урамшууллыг. Энгийн багц хэрэглэж жагаад нөгөө 2 сараар сунгаад томроод илүү олон суугтай болсон юм билээ. DTH сонголтоо 2-оос дээс сараар сунгуул таны эхний сар том болно.